Мария Целесток их даруулт онгоцны тухай нууцлаг түүхийг маш ихээр хүмүүс бичиж, зарим нь нэмж зохиосоор аль нь үнэн, аль нь худал болох нь ойлгомжгүй, ялгац салахын аргагүй түүх болсон билээ. Энэ хачирхалтай түүхийн үнэн мөннийг олохоор хамгийн уран зөгнөлт мэт таамгаас эхлээд элт байх боломжгүй хэдэн арван таамгийг олон мянган хүн 100 гаруй жилийн турш дэвшүүлсээр ирсэн юм. Гэвч бодит байдал дээр Мария Целесток хүлэгтэй юу тохиолдсныг үди болтол хинч мэдэхгүй бөгөөд үнэн мөн тогтоогдхоос өнгөрсөн мэт санагдах түүхийн талаар болон түүний түгээмэл хэдэн таамгийн хамт хүрэхээр бэлтгэлээ. Энэ бичлэгийг оруулахаас өмнө нэгэн зарын чанартай мэдээлэл дуулгамаар байна. Дэлхий дээр жил бүр хүний буруутай үйл ажиллагаанаас болж далайн шүрэн арлууд устж үгүй болсоор ирсэн. Шүрэн арал нь далайн экосистемийн салшгүй чухал хэсэг бөгөөд тэнд бүхий л загаснаас ахуулаад олон зүйл ургамал, сэр нуруу гүтэн организмуудын орон гэр болж өгдөгөрөө онцгой ач холбогдолтой юм. Хэрв энэ маягаар хинч эдгээр шүрэн арлыг аврах зүйл хийхгүй бол 20 жилийн дараа гэхэд далайн шүрэн арлын 90% нь устж үгүй болно гэсэн судалгаа байдаг байна. Тэр үед мэдээж шүрэн арлыг дагаад далайн маш олон төрлийн зүйл загас, бичил организмууд устж үгүй болохд аюул тулгараад байна. Үүнээс гадна дэлхий дээр загас барьж амьдардаг 500 сая хүн идэх хоол болон орлогоосоо салах эрсдэл үүсэх юм. Харин саяханас Sheba брендийн тусламжтайгаар ахин шүрэн арлуудыг сэргийх төсөл хэрэгжээд явж байна. Тэд хиймэл шүрэн арл ургуулах ажил амжилттай хийж байгаа бөгөөд тусгаалan бэлтгсэн төмөр бэлтцийг байрлуулснаар түүн дээр нь шүрэн арл өөрөө тодорхой хугацааны дараа ургаж бий болж байгаа юм. Тэдний үзснээр энэ төсөл шүрэн арлын мөхлийг багчгсэн удаашруулж чадна гэж итгэж байгаа юм байна. Төслийн удирдагчдын хэлснээр 2029 он гэхэд тэд усандор 20 олимпийн цэнгэлдэхтэй тэнцэх хэмжээтэй шүрэн арл байгуулах зорилт тавин ажиллаж байгаа гэсэн юм. Энэ ажилд нь таач гисэн бөөдөн дээрээсээ өндөлгүй туслах боломжтой бөгөөд үүний тул тун энгийн зүс хэрэг болох юм. Та тэдний YouTube сувагт байршуулсан бичлэгээс үзэхэд л хангалттай ажаа. Энэ бичлэгүүд нь далайн тухай сонирхолтой бичлэгүүд байх бөгөөд эдгээр бичлэгийн үзэлтээс YouTube-ээс орж ирэх мөнгийг тэд өөрсдийн үйл хэрэгт зориулж байгаа юм. Энэ сувагт чанар сайтай нүд баясган бичлэгүүд байгаа бөгөөд эдгээр бичлэгний рекламыг нь алхаслгүйгээр үзснээр тэдэнд маш их тус хүрэхээс гадна мянган мянган жижиг загсан тусалж байна гэж ойлгож болох юм. Тэгэхээр хэдхэн минутыг зарцуулаад эдгээр бичлэгийг үзээрэй гэж хүсэж байна. Тэдний линкийг бичлэгийн доор хэсэгт болон коммент хэсэгт үлдээсэн байгаа. Одоо харин Мария Целесток хүлгийн ажирхалтай түүх рүүгээ эргэн орцгоё. 1872 оны 12 дугаар сарын 4-ний өдөр Нью-Йорк хотоос Италийн Жино хот руу чиглэж явсан Ахмад Морхаусаар өдөртуулсан Дэйв Грацийн усан онгоцныхан Гибралтарын хоолоогоор нэвтэрч явахдаа тэднээс холгүй зайд далаад өдөртлөггүй мэт толхих онгоцыг олж харсан байна. Тэд удаан ажигласан эцэст Америкийн нэгэн улсын далбатаа өнөөх онгоц руу очихор чиглэлээ өөрчилсөн юм. Деграци хүлгийнхнийг дөхөх тусам өнөөх онгоц тодрон харагдаж, Мария Целесток их даруулт онгоц болох нь тодорхой болсон байна. Ахмад Морхаус Мария Целесток хүлгийн ахмадыг таньдаг төдийгүй найз нөхдийн холбоотой байсан тул санаа зовнон яарвчлан очих тушаал өглөө. Одоо Мария Целесток хүлгийн талаар товчхон дурдъя. Мария Целесток даруулт онгоцыг 1862 онд Канадын зүүн өмнөд муж болох Шинэ Шотландын Спенсер арал дээр алдарт усан онгоц урлаж Жошуа Дэвис барьж дуусгасан юм. Энэ онгоц өмнө Амазонк нэртэй байсан бөгөөд олон чудаа Британий далбаатай Хойд Атлантын далайгаар амжилттай аялдсан онгоц байж. Хожим түүнийг Америкийн зүүсийн худалдаачин Джеймс Винчестер тодлцсан байна. Мария Целесток хүлэг тухайн үедээ маш сайн нөхцөлтэй байсан бөгөөд ямар ч эвдрэл гэмтэлгүй байсан юм. Энэ хүлэг 1872 оны 11 сарын 4-ний өдөр Нью-Йорк хотоос гарсан бөгөөд Ахмад Бенджамин Брикс бол түүний эхнэр бидний хоёр настай охин Софи мөн ахмадын туслахаас гадна 8 далаачны хамт 12 хүний бүрэлдэхүүнтэйгээр 1700 торх каньякны гол түүхийд болох тусгаас бирт хүрэхээр Италийн Жино хот руу аяллаа эхлүүлсэн байна. Дээр дурдсанчлан Деграци хүлгийн ахмад Морхаус Мария Целесток хүлгийн ахмад Бенджамин Бриксийн найз байсан бөгөөд тэд аялд гарахаас өмнө хамт хоолсон байж. Тэд нэг чиглэлд явж байсан бөгөөд Мария Целесток 11 сарын 7-нд аялдаа гарсан бол Деграци 11 сарын 15-нд аяллаа эхлүүлсэн.
Морхаусын багийнхан эзэнгүй хүүх Мария Целестаро дөхөн очиж, сигнал илгээсэн ч ямар ч хариу аваагүйгээс гадна онгоц дээр хүн огт харагдахгүй байлаа. Байдлыг эвгүйцнийг ойлгосон Ахмад Морхаус 371 Мария Целестаро илгээсэн байна. Далаачдыг хүлэг дээр гарахад хачирхалтай нам гүн байдал тэднийг угтан авсан юм. Тэд онгоцыг бүрэн нэгжээд амьд болон өгсөн байдалтай нэгчүн олоогүй бөгөөд онгоцны байдал бүрэн бүтэн байжээ. Мөн ачаа хадгалж байсан агуулах өрөөнүүдийн хаалга бүгд онгорхоо Ахмадын өрөөний цонх зэрэг нээлттэй байснаас гадна онгоцны бичиг баримт, чиглэлийн дэвтэр, хронометр, өндөр хэмжигч зэрэг нь байхгүй байгааг анзаарсан байна. Үүнээс гадна далаачдын хувьд хамгийн чухал салшгүй зүйл болох тамхины гаансууд нь бүгд ширээн дээр байж байсанд тэд маш их хэрэг гайхжээ. Ямар ч далаачин өөрийн гаансаа орхиж явахгүй гэж үздэг байж. Тэд онгоцыг далайн шуургад өртсөн гэж үзсэн ч ойдлын машин дээр байсан аяхтай тос огт асгараагүй байсан болон ширээн дээр байсан аяг тавгнаас нэг нь ч унаагүй. Яг л саяхан тэд хоол ундаа идэд гарсан мэт байжээ. Тэд энэ бүгдийг харан мэл гайхаж, хөлгийг Гибралтарын өдрлөгүүдэд хүлээлгэн өгч, Мария Целеста хөлөгд наривчлан үзлэг хийгдсэн тун дараах зүйлсийг тогтоожээ. Хөлөг дээр аврах цав байгаагүй бөгөөд хагас жилийн хоолны нөөц байсан байна. Үүнээс гадна Ахмадын ширээний нүдэнд өнөт идэлэл хоёр бодол бэлэн мөнгө зэрэг олджээ. Гэвч яагаад аяллийн багийнхан бүрэн бүтэн онгоцоо орхин явсан бай? Юу тэднийг аврах завтай задгаа долоод гарахад хүргэсэн бай? Энэ явдал далайн шуурга буруутай гих таамаг анхнаасаа л няцагдж байсан бөгөөд ширээн дээр байсан аяг тавг болон хатагтай брикссэн ойдлын машин дээр байх аягтай тос огт асгараагүй байсан зэргээс харагдаж байна. Эхний таамгаар бол онгоц дээр бослог гарч эмх замраагүй байдал үүссэн гих таамаг. Энэ таамагт Гибралтарын прокурор итгэж байсан бөгөөд тэрээр цус шиг зүйл болсон сэлэм болсноор энэ таамагтаа итгэх болж. Гэвч хожим сэлэм дээрх цус биш, дарс болсон байсан гэсэн дүгэлт гарсан юм. Гэсэн ч прокурор өөрийн таамгийг өөрчлөөгүй бөгөөд далаачид арх их ууж, Ахмад болон түүний гэр бүлэг магадгүй туслахыг нь хамт хөнөөгөөд далаад хайж, маргааш нь эрүүл болсон хойноод хийсэн зүйлээ ухаарад аврах завинд сууж зүгтаасан гэжээ. Энэ таамаг байж болох таамаг байсан ч үүнийг батлах юм уу, өгөөсгөх ямар ч баримтцэлт олдоогүй. Хэрв далаачид амьд мэнд зүгтаасан бол хожим хааны газар тэд гарч ирж баригдах байсан гэж үздэг байна. Энэ албан ёсны таамаг олон нийтэд таалагдаагүй бөгөөд хүмүүс Ахмад Морхаусыг буруутгах таамаг гаргасан байна. Ахмад Морхаус аль Нью-Йоркт байхад Мария Целестад өөрийн хүмүүсээ далаач нар сургуулж, тэд Ахмад болон бусад далаачдыг хөнөөж Мария Целестаг товлсон газараа үлдээсэн гэх таамаг юм. Энэ нь Ахмад Морхауст алдагдсан ачааг онгоцтой хамт сүрлэс аврав. Олж өгсөн гих шагнал хүртэгш ашигтай байсан гэж таамаг гаргажээ. Үнэхээр ч тэр үед Ахмад Морхаус онгоцыг аварсан гих шалтгаанаар шагнал хүртсэн юм. Дараагийн таамгаар бол Мария Целеста хөлгийн эзэн Джеймс Винчестер далаачтай хуваалцаж Ахмадыг гэр бүлтэй нь хөнөөгөөд онгоцоо хадан хясаа мөргүүлж сөнөөлгөж даатгалаас их хэмжээний мөнгө авах төлөвлөгөөтэй байсан гэж үзжээ. Гэвч Ахмадыг хөнөөгөөд онгоцыг хад руу чиглүүлээд далаачид өөртөө наан үсэрсэн ч онгоц салхины огцом өөрчлөлтөөр чиглэлээ сольж хад мөргөлгүй үлдэж харин үсэрсэн далаачид тэндэ живсэн гих таамаг юм. Дараагийн таамгаар бол далайн дээрэмчид халтсан гих таамаг гарсан ч тэд ямар ч эд зүйл Ахмадын ширээнд байсан өнөт зүйл болон бодол мөнгнүүд ч алга болоогүй тул энэ таамаг няцагдсан байна. Гэвч хідэн торох спирт алга болсон байжээ. Спирт дутсан явдал нь шин шин таамаг дэвшүүлэхэд хүргэж байлаа. Гэвч тэднээс хамгийн үнэмшилтэй хувилбарыг хүргэе. Тэврэлж авсан торхтой спиртүүдийн зарымх нь битүмж муу байсан тул спирт агаарт ууршиж жижиг хэмжээний дэлбэрэлт болсон. Дэлбэрэлт болоход тэд спирт уурсныг мэдээд ахиж том хэмжээний дэлбэрэлт болохоос сэргийлж зойрны тагийг онгорхоо орхиод аврах завиндаа сууж завиа онгосноос олсоор бэхлээд далаа төвсөн гих таамаг. Тэд тодорхой хугацаанд далаад хөвж, ууршсан спирт бүрэн гарч, дэлбэрэх аюулгүй болсон үед буцаад онгоцонтой гарах төлөвлөгөөтэй байсан ч, олс тасарч, тэд далаад хаягдаад, ходжим живсэн гих таамаг юм. Энэ янз бүрийн таамаг дэвшүүлэх нь хэвлэлийн газруудад маш ихээр таалагдаж, хүний санаанд оромгүй таамгуудыг дэвшүүлж байсан байна. Тэдний хүнс муудаж,
Тэд хоолндоо хордон солиороод хий юм үзэж түүнээсээ зүхтэн онгоцноос унацнаас барсан. Эсвэл нэг далаач нь солиотой нэгэн байгаад аялын багийнхны бүгдийг нь хөнөөгөөд өөрөө ус руу өсрөн амиа хорлсон. Эсвэл аврах том найм альж уснаас гарч ирэн аялын багийнхны бүгдийг нь усны ороол руу авч орсон гэх мэт таамгууд ихээр гарсан юм. Хожим 1925 онд далайн тухай зохиол дагнан бичдэг зохиолч Лоренс Китинг Лондонгийн нэгэн сонинд өгсөн ярьцлагатаа Мария Целеста гэх хүлгийн нууц гэж байхгүй болсон. Би энэ бүх нууцыг тайлсан. Би Ливерпулийн ойролцох тосгоноос Мария Целеста хүлгийн тэр аялалд явж байсан 80 настай Пемпертон гэх өвгөнтэй уулзсан гэж. Тэр хүнд мөнгө өгч мөн дээрээс нь удаан хугацаа өнгөрсөн тул тикет та ямар ч хэрэг хийсэн бай. Одоо тэр чинь хамааралгүй болсон гэх зэргээр удаан хугацаанд ятгахсны эцэст түүнийг яриулч чадсан гэж. Тэр хожим энэ талаар ном бичиж, энэ нь бестселлер болсон байна. Түүний номын агуулгаас товчхон дурдваас. Ахмад Брикст далаач нь дутаад байсан тул Морхаус 3 далаачнаа түүнд өгч, тэд зэрэг Нью-Йорк хотоос гарсан. Мария Целеста хүлэгдэр 2 өөр далаачдын баг хамт нэгдсэн тул хоорондоо үл ойлголцох асуудал гарч байсан ба энэ явандаа гол асуудал болжээ. Нэгэн далайн шуурхтаа өдөр онгоц савлан дөргиж онгоц дээр байсан төгөлдөр хуур хөөгчм хатагтай Брикс-ийг дарж унаад хожим хатагтай Брикс нас барж. Энэ явдалд Ахмад Брикс маш ихээр гашуудан түүний тоглоход дуртай байгаад хожим даруулж нас бардаг төгөлдөр хуурыг ус руу хайж. Үүний маргааш нь Ахмад маш ихээр арх хүн гашуудаж хоноод өглөө нь нас барсан байдалтай олджээ. Ахмадыг нас барсан нэгэн усан цэргийг буруутгаж хөлөг дээр үүмэн самун үүсч нэгэн нөгөөгөө хөнөөж. Энэ явдлыг хожим хүмүүст зөвөр ойлгуулахад маш хэцүү гэж үзээд зарим нь замдаа арал дээр онгоцоос бууж үлдэж 3 хүн онгоцон дээр үргэлжлүүлэн явж байгаад Ахмад Морхаустад таарч өнөөхөн ч тэднийг нуугдулж өөрөө онгоцыг аваад явсан гэж ярьжээ. Энэ номны дараа хүмүүс Ливерпулийн ойролцох тосгоноос Пемпертон гэх хүнийг хайсанч огт олж чадаагүйгээр барахгүй. Түүний энэ зохиолт бодит явдалтай таарахгүй зүйлс бас байж. Номонд бичгэснээр 2 настай Софи охины тухай огт дурдаагүй бөгөөд түүнийг огт мартсан мэт байсан. 2 дугаарт номонд төгөлдөр хуурыг усанд хайдаг бол амьдрал дээр Мари Целеста хүлгөөс төгөлдөр хуур олддог байна. Тэгэхэр энэ их үнэмшилтэй бичигдсэн ч гэсэн худал зохиол гэж үздэг юм. Одоо болтол энэ явдалтай холбоотой олон асуултууд байгаа бөгөөд тэд үнэхээр ямар нэг шалтгаанаар өөрсдийн дураар онгоцыг оргисон бол яагаад хүнс болон үнэт идэл бодолтой мөнгө зэргээсээ аваагүй вэ? Эсвэл тэд хэн нэгний хүчин дор онгоцыг оргисон уу? Тэдэнтэй юу тохиолдсон байж болох вэ? Зэрэг асуултууд үлдэж байна. Энэ хэргийн талаарх шинэ баримт мэдээ олдох хүртэл хэргийг түр хаав гэж хаагдсан байдаг хэрэг бөгөөд одоо хүртэл үнэн учир нь олдоогүй л байна.